Харалцсан хүн бүхэнд баярлалаа, аз жаргал бэлгэлсэнд. Баярлалаа баяр жаргал бүхнийг минь хуваалцсанд. Баярлалаа та нартаа. Баярлалаа уулзаж учирсан хүн бүхэнд. Баярлалаа ухаан. Алло. Аа, сайн байна уу? Сэргэлэн ах мөн үү? Оо. Сэргэлэн ах мөн үү? Мөн байна. За, өглөөний мэндийг хүргэе. Сайхан амарсан уу та? Нөө сайхан сайхан амарсан. За, бид нар тантай нийслэл Улаанбаатар хотоос тустай мэндчилгээ дэлхийн монголчууд онлайн радиогоос холбогдсон байгаамаа. А энэ өмнө танд өнөөдөр болж буй цэргийн баярын мэндийг хүндэтгэн хүргэе. За. За, энэ сайхан өдөр манай радиогоор дамжуулаад таны бас баяр дээр баяр нэмж таны хайрт охин Балгармаагаас мэндчилгээ илгээсэн байна. За. Тэгээ охиных нь илгээсэн мэндчилгээг дамжуулж өгөх гэсэн та хүлээн аван сонсох боломжтой байна уу? Оо, боломжтой сонсчих байх. За, тэгвэл дамжуулж өгье танд. Юуны өмнө хамгийн хайртай аавдаа энэхүү сайхан өглөөний мэндийг хүргэе. Миний аав сайхан амарсан уу? Өнөөдөр болж буй цэргийн баярын мэндийг хайртай аавдаа хүргэж байна. Аз жаргал баяр баясгалан гэдэг бүгд танаас минь ихтэй юм шүү ааваа. Амьдралын гоё сайхан гэгээлэг бүхэн ааваа гэж дуудахаас ихтэй байдаг юм аа. Төдийгөөс өдийг хүртэл аав ээжийн үүргийг ганцаараа биелүүлж намайг өсгөсөн сайхан аавдаа хайртай шүү. Нэг л мэдэхэд охин нь 18 нас хүрчээ. Бүхэл хүнд хэцүүг миний төлөө туулсан аавдаа чин сэтгэлээсээ баярлалаа. Охин удахгүй таныгаа дэлхийд тойруулж аялуулах болно. Охиндоо итгээрэй, танаараа маш их бахархдаг шүү ааваа. Аавдаа хязгааргүй хайртай юм шүү гээд дуучин Найдандоржийн дуулсан Аав минь хэмээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. За. За, хоёулаа охиных нь танд зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. За. Уул шиг нөмөртэй аавынхаа энгэрт бухаан сууж өссөн болохоор уудам хорвоод хүрнэ таныхаа уужуу сэтгэлийг тэдэж явдаг даа. Бүрийнхээ сэтгэлд аав минь та өдийн нар шиг цацарч байдаг шүү. Тэнгэр сэтгэлтэй аав минь таныхаа тэнхлүүн амьдралыг зүсэлж явна даа. Холын бололтой аавынхаа хайранд хонгор насаа илээсэн болохоор хүүдээ гэж л захисан үгийг тань хүслийнхээ үзүүр тээж л явдаг даа. Бүрийнхээ сэтгэлд аав минь та өдийн нар шиг цацарч байдаг шүү. Тэнгэр сэтгэлтэй аав минь таныхаа тэнхлүүн амьдралыг зүсэлж явна даа. Далай шиг ачлалтай аавынхаа дэргэд нэг ч дэрвэж өссөн болохоор намайг сайхан сургаал үгийг тань дандаа сэтгэлдээ нандигнаж явдаг даа. Бүрийнхээ сэтгэлд аав минь та өдийн нар шиг цацарч байдаг шүү. Тэнгэр сэтгэлтэй аав минь таныхаа тэнхлүүн амьдралыг зүсэлж явна даа. Тэнхлүүн амьдралыг зүсэлж явна. Өнөөдөр болж буй цэргийн баярыг тохиолдуулаад хайрт аав Сэргэлэндээ зориулан хайрт охин Балгармаагаас нь илгээсэн мэндчилгээг дөнгөж сая бид хүргэж дууслаа. Эргээд Сэргэлэн ахтайгаа холбогдъё байна уу? Байна. За, тэгэхээр бидний яриа бас бичлэг болон хадгалагдаад үлдэх юм аа. Энэхүү мөчид танд хайртай охиндоо хандаад хэлэх үг байгаа болов уу?. За, охиндоо ёстой маш их баярлалаа. Ёстой гэнэтийн байлаа. Охиндоо ёстой маш их хайртай шүү. Аав нь ёстой язгааргүй хайртай. Тэгээ охиндоо маш их баярлалаа. За, тэгэлгүй яах вэ? Таных амьдралд бас энэ хорвоогийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Амьдрал нь үргэлж аз жаргалаар дүүрэн байг. Та минь өдрийг сайхан өнгөрүүлээрэй, баяраа сайхан тэмдэглээрэй. За, баярлалаа. За, маш их баярлалаа, баяртай. За. Баярлалаа амьдрал тааралдсан хүн бүхэнд. Баярлалаа аз жаргал бэлэглэсэнд.